За, hello guys, энэ бичлэгээр чиний аккаунтыг сонирхъя эхэлж байна. За, тэгээд нэг ийм аккаунтаар ороод ирсэн байна. Бас дажгүй те, бас хөөрхөн хувцас муцас аймар гоё аккаар ороод ирсэн. Тэгээ иймэрхүү юмнуудтай цагаан ус мустай ч шиг ус. За, тэгээд шалгаад эхэлье да. За, fighting style нь бол God human юм байна. God human. God human бас 600 мастай. За, fruit нь бол pain fruit юм байна. Тэгэхдээ мас юм байна. Тэгээд Spike Guitar эдэнд ашигладаг юм байна. За, тэгээд Skull guitar-тай юм байна. Тэгээд Race нь бол мэдээж Shark Race V4 тай юм бэлээ. Байлээ ч угаасаа V4 тай харагдаж байна. За, тэгээд Sword нь юм байна. Master-ын. За, тэгээд иймэрхүү нүдтэй CDK 600 master-тай Shark. Оо, Dark Blade те. Ой, алж штэ бүр. За, дүүнтэй оо, Dark Coat те хоёр mighty тэй байна. Оо, шууд шууч. Чи энийг тусдаа шалгая. За, буунууд нь бол иймэрхүү. За, аксессуар нь бол иймэрхүү. За, дооч бэлт хар нь байна уу? Хар бүс байхгүй. Бусад бүсүүд нь бол байна. За, fruit нь бол storage нь хоёр юм байна. Тэгээд dog, sound эдэртэй. За, тэгээд 7 rare scroll-той. Тэгээд эдэр нь 34 dark fragment, 3 leviathan heart. Гоё юм аа. За, тэгээд өөр юу байна? За, өөр нэг юм алга. За, тэгвэл энэ аура нь 14-өөс 10 18-аас 14. За, юм энэ за эдлээ. Хакийг нь үзье. Цагаан хакитай юм байна. Цагаан. Эдлээ Жимс таръя. Айгуу сонь хэцүү гацаад идэм юм аа эдэр гат байнга л гацаж явж байгаа юм. Айгуу хэцүү. За, гоё мөг. Узуут гэнэ. Хэлээ. Гача зиолес гоё мөгөр удуудахтай хот. За, үзье. За, сугас юмнаас сурцсан юм уу? Угаасаа л юм юм. Энэ хоёр л давхарлал тавьсан байдаг. За, энийг гурван ингэ давхарлаа байна. Spin. За, дараа нь бомб. Бомб. Дараа нь flame. Flame, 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 flame. За, энэ нэг яваа. За, эдлээ одоо юу шалгая? Аа, юу лээ? Game Pass шалгая. Game Pass, Game Pass. За, 2x drop байхгүй байна. Facebook байхгүй. 2x money байна. 2x mastery байна. Dark Blade байгаа. Fruit Notifier аймар даа бол юу байдаг нас хөөй. Аймар биш тийм. За, Parent fruit, Parent fruit, Parent fruit, Parent fruit. За, Rocket эхэлж байна. Rocket Blade. За, өөр юу вэ? Өөр юу вэ? Өөр юу вэ? Энэ бол нь байвал байгаар л байна да. Энэ бүр fruit notifier эдэртэй шүү дээ бүр. Өө, smoke. Оо, гурван байна. Гурван юм одоохондоо байна. Smoke за дээшээ байна уу? Будда dog, leopard эдэр байна. Юм гоё юмнууд байна. Хари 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 хари. За. Энэ ямар удаангууд юм. Энэ утсаар ингэ аймар хэцүү шин. Яагаад ч тийм хэцүү гажигтаал гацаад байт. Ёо буддаа байна түүгэр. Тэрнээс дээш юм байхгүй л байх шиг харагдаад байх юм гэж зааж дөөг мөг байна шалгая. Юу энэ утсаар байхгүй мэн үү? За, дээшээ бараг өөр гоё юм байхгүй юм байна да. Тэгээд spirit байхгүй, тэгээ spirit дээшээ leopard байхгүй, leopard байхгүй, yeti байхгүй. Тэгээд хэцүү нэ. Өө, амар хэцүү бэ. Хэцүү нэ байхгүй, тэгээд дараагийн байхгүй. Тийм байхгүй мэн үү? За, өөр юу лээ? А, нэр title шалгая, title, title, title. Title шалгахаа мартаж байна. За, bro. За, өөр юу вэ? За, бараг ихэнх race нь. За, Dragon Race-ээс өөр бусад бараг бүгдээрээ V2. Бас V3. Өөр Shark. Goal 2 V 4 юм байна. Ямар аймар гатсан юм, ямар хэцүү юм бэ? Тэгээд иймэрхүү bounty hunt mount тэгээд 5 саяас дээш bounty-тэй юм шиг байна. За ээж одоо өөр ядах лээ. 12 саятай. За тэг өөр юу хардаг лээ? Нээрээ хаки шал юу лээ? Авра шалгацсан билүү? За мэдэхгүй. Энэ мөнгийг аваад. Энэ аймар гацаад шүү, бүр аймар хэцүү. За энэ тэгэл ингээл болж байгаа шиг байна дөө. За тэгээ дараагийн аккаунт. За дараагийн аккаунтаар ороод ирсэн шүү, шалгая дөө. Өөр юу ах. За супер юмтай. Йой. Уул нь sanguine art god юм байгаа. За тэгээ Rumble time байна. За Rumble-ын юуг нь үзье? Awaken-ийг үзье за. Awaken одоо full awake. За full awake юм байна. 600 mastery-тэй, 426 mastery-тэй Skull guitar нь. За тэгээд Cyborg Race-тэй мэдээж гоё. За өөр юу вэ? Өөр юу вэ? За шууд тус тусад нь шалгачихъя. Sword-ууд нь энэ 600 мастай 300 200. За иймэрхүү нийтдээ 300 200 гэхэд. True Triple katana-тай юм байна. 400 мастай. За одоо өөр юу вэ? За өөр малга. За бон 12 буутай иймэрхүү буунтай. Axe нэг mythic-тай юм байна. Тэн Dark Oath. За одоо өөр юу байд юм бэ? Dojo belt хар байхгүй мэн хар бүсэн. За нэг storage-тэй. Mammoth T-Rex-тэй. За өөр малга дөө тэгээд. За тэгээд 17 Dark Fragment-тэй, тэгээ баах юмнуудтай. 1000 ectoplasm шиг. Аймар юм бэ. За өөр Aura нь 18-аас 15 юм байна. За Aura-г нь шалга юу байгаа юм бэ харъя. Haki Aura color байна. Яй, байна. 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 Тэр бараг бүгдээрээ явах шиг байна. Dragon байхгүй маань. Энэ л байна. За иймэрхүү нүдтэй. За энэ бол хакын бол иймэрхүү юм байна. Өмнөх нь би шалгасан билүү мэдэхгүй. Мартчихжээ шууд. За title. За юу вэ? Ямар за Human Shark Angel Go Cyborg гэдэг. За нэг ихэнх нь нэг цөөхөн хэдэн за нэг бүү хэдэн race нэг юм би ямар аймар юм бэ. За тэгээд нэг 5 сая bounty mounty хүрчлээсэн юм шиг байна. Йоо энэ аймар юм биш үү. Ихэнх race бараг E4 шүү дээ. Тэгэхдээ Draco race явах юм Draco race. Тэгээд Blox Fruit damage таасан. За түүнтэй өөр юу вэ? За шууд Game Pass. 2x drop байхгүй. Fast boat байхгүй. 2x money. Би бол fast boat дээр дарсан. Одоо 2x mastery нүн болоо явч. Би бол 2x mastery дээр дарсан. За. Rocket-тэй Rocket-аас өөр юм байна уу? За өөр юм байна. Barrier эдраас авик. Шинэ юу гарах гэж байгаа юм шиг үлээ. Юу лээ? Update Falcon эдэр. Өө явдвэ дэшээ бүр. Явах гэж нэрээ бөө юм болчих байна нэр. Нүгс юм байхгүй мэн Rocket тийш. Rocket тийш байхгүй мэн үү бэлээ бэлээ. За одоо өөр Instinct нь V2 болоо гэсэн чинь ойр хавьд хүмүүс байхгүй байна. V2 юм шиг байна. V stats. За тэгээд дараагийн аккаунт. За дараагийн аккаунт захиа ороод ирсэн байна. За тэгээд дараагийн талантай. За энэ яах гээд? Оо, Phoenix хайж өгч штэ. Энэ тийм юм бэ. За, мэдэхгүй ямар ч нэг танихгүй. Тэгээ нэг саяад өгч. Энэний бол Gems дараа ихээр мөнгө нь хүрдэггүй байна. Хүрэхгүй байна. Йоо, screen record-ийнх нь ёо гацаад шүү. Энэ дээр жоохон аймар гацалтай байгаад л шүү guys. Аймар гацаад. За, дараагийн тал нь 600-аас буддаатай юм байна. Shark Anchor-тай. Max биш юм байна. Skull guitar нь 324. За, тэгээд Race нь ёо Race нь Cyborg Race-тэй. Йоо, аймар гацчин, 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 гацчин. Аймар гацалтаас бол тэрх юм а нэр. За, буддаг нь харъя. 3 skill level юм байна. Тэгээ өөр өө яваач. Өө. Аймар гацаадах юм. За, одоо өөр юу вэ? Энэ гацалтаас бол тийрээд бүр юу шалахаа мартчихлаа өөр. А хакийн бол ягаан өнгөтэй юм байна. Тэгээ аура нь. За, тэгээ stats нь sword-ндоо fruit унгаа гэд мөнгө байхгүй. За, тэгээд сэлэм 24 сэлэмтэй, иймэрхүү сэлэмтэй 600 mastery 300. За, буун 5 буутай ингээл болоо. Аксессуарын might байхгүй. Иймэрхүү юмнууд. За, ингээл болоо. Treasure нь fruit storage нь 2, тэгээд бусдад нь тэгээ байхгүй. Legendary scroll-тай. Volcanic magnet-тэй юм байна. Одоо тэгээд өөр жишээлхтэй юм байхгүй юм дөө. 10 18-аас 11. Энэ fruit хайж өгөхөд нь ямар хэцүү юм бэ? За, хэцүү ч явах гоё л юм л да. Гэтэл бас лайтай биш үү. За, title нь үзье. Тэр Hidden Race нь V2. Тэгээ бас тэгээд Cyborg Human, за эдгээр нь V3. Тэгээд Human Rabbit Shark Angel Angel Cyborg эдгээр нь V4 юм байна. За, энэнээс нэг явж идэх үү, нэг айгүй хэцүү аймар гацаад байгаа байхгүй юу? Айгүй хэцүү байна. За, энэ шинэ оръё шалгая. Энэ хоолой яагаад сөөд байна? Энэ байхгүй байна. Байна. Яа, хоол аймар хэцүү юм бэ. Байхгүй байна. Байна. Яа, газ бүр ярьж чаддаггүй хоолой молоо сөгөөд нь би үхлээ. Йой. Тэгээд ийм юмнууд иймэрхүү. За, өөр юу шалгадаг билээ? Нэр Game Pass Perm шалгадаг те ёо амар хоолойноос болж мартаад байгаа. За, Perm Fruit үзье. Rocket. Тэгээ Rocket-аас өөр Perm байгаагүй шүү guys. Тэгээ дээшээ гүйлгэж байгаа шууд энэ ч хасцсан байгаа шүү. Rocket Perm бол угаасаа байгаагүй. Оо, Rocket Perm гэнэ. Дээшээ бол Perm байгаагүй. Rocket-аас өөр. Тэ. Тэ. Тэгээд хассан. За. Одоо идлээ. Game Pass шалгая. Game Pass. За. 2x drop chance. Байхгүй. Fast boat байхгүй. 2x money байхгүй. Оо, ямар удаан гацаж байна. 2x mastery харати 2x mastery байгаа юм байна. Dark Blade байхгүй. Fruit Notifier байхгүй. Dark Blade байлаа юу лээ? Dark Blade байгаагүй байгаагүй. За, тэгээд энэ аккаунт иймэрхүү, энэ аккаунтууд иймэрхүү байна. За, тэгээд үзсэн хүмүүстэй за тэрийг хэлэхгүй. Юу лээ? За мэдэхгүй. За, тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд гарахдаа лайк болон subscribe дараа гараарай. За, тэгээд.